Багшаа. Бид нар найзуудаараа сууж агаад нэгнийхэн хүсэл мөрөөдлийг хуваалцсан юм. Тэгсэн чинь манай Азаа юу хүссэн гэж зүгээр л хоол. Хоол штэ. Сонин байгааз тамирчин хүн хүссэн үедээ хүссэн зүйлээ идэж чаддгүй болохоор тийм зүйл хүссэн гэсэн. Бид нар Азааг маш мундаг тамирчин, өсөх ирээдүйтэй тамирчин гэдгийг бүгдээрээ мэднэ. Тийм болохоор Азаа аавынхаа урмыг хугалахгүйгээд маш их хичээдэг. Гэтэ Азаа хүүхэд штэ. Хаяа ч гэсэн дэггүүтэж найз нөхдөдөө хөөрч спортоос өөр зүйлийг хаяа ч гэсэн бодож амьдрах хэрэгтэй үсттэй. Та тэр боломжийг олго л доо. За, миний охин тайвшир. Би ч гэсэн бас гигэнтэй санал нэг байна. Үргэлжлэлийг видео сангаас